энэ хууль маань болохоор зэрэг их таслал тэгээ олон хүнтэй өрөх толгойсон их эцэг тэтгэн жолох тухай хууль гэж байна. Тэгэхээр сая хариултаа сүлжих юм бол ганцхан эхчүүдийн тухай асуудлыг яриад байна. Тэгээд ард талд нь байж байгаа нэг зааглаад тоог нэг хэлж өгөөч. Өрөх толгойсон их эцгүүд энэ одоо ямар хэмжээнд вэ? Тэгээ би энийг асуугаад байгаа нь бол түрүүн сандаг очрыг шүүний асууж байгаатай ижил энэ цар тахлын ийм хүнд нөхцөлд үнэхээр одоо хойшлуулахгүй энэ асуудлыг хөрөнгө санхүүтэй холбоотой юм давхар хуйланд бол ингээд өөрчлөлт оруулж болдго юм байна гэхэд хөрөнгө санхүүтэй холбоотой юмыг нь давхар одоо асуудлыг шийдэж өгөхгүй бол болохгүй ийм зүйл байна. Үнэхээр одоо нийгмийн зорилт бүлэг гэдэг бол гэж одоо байдаг бол энэ гарцаа байхгүй зорилт бүлгрүүгээ чиглэсэн ийм арга хэмжээ авчраас энэ асуудлаа ингээд цогцоор нь одоо шийдвэл яасан бэ гэсэн энэ талаас нь би асууад өөр юм байхгүй. За орон зоо ясаад асуулт нар болно. Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За үрх толгойсон эцэг эхчүүдийн хувьд бол тэтгэмжийг 7200 хүн авдаг байгаа. Энд бол ямар нэгэн өөрчлөлт орохгүй. Харин 0-3 насны хүүхдээ гэртээ асарч байгаа эхчүүд одоогийн байдлаар цалинтай ээж хөтөлбөрт хамрагддаг байгаа. За үүнд бол цэцдэр 0-3 насны хүүхдээ асарч байгаа эцэг бас байдаг учраас хэрэгцээ одоо эцэг ихийн аль нэг нь ажил хөдөлмөр эрхлээд аль нэг нь хүүхдээ хардаг бол энэ цалинтай эцэг их гэдэг хүүхдээ асарч байгаа хүнд нь одоо энэ эцэг ихийн аль нэг нь одоо хамруулах нь зүйтэйгээд тэгээд эцэг гэдэг нэрийг одоо нэршлиг хуулиар оруулж өгч байна. Ингэснээр жилдээ 20,000 орчим одоо хүүхдээ гэртээ асарч байгаа эцэг хамрагдах боломж нь бүрдэх юма гэж үзэж байна. За цэцгийн дүгнэлтэнд 7 сарын 1-ээс хэрэгжүүлж эхлэх гэсэн шийдвэр гарсан байгаа учраас энэ жилийн хувьд 20,000 эцгээр тооцож үзэх юм бол 6.6 тэрбум төгрөг шаарддаг юм байна. За энэ төсөв нь бол одоо байгаа төсөв дотроо бас зохицуулах боломжтой юм байна гэж харж үзсэн байгаа.